За эрхэм үнд үзэгчдээ монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдтэй Сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Заамар сумаас бэлтгэн хүргэж байгаа. За Заамар суманд бас нэгэн сайхан байгууллага үйл ажиллагаа явуулдаг юм байна. Заамар хаан компанид иргэдэх одоо оюутлын үйлдвэрийн бас үйл ажиллагаатай танилцсаж байна. Тус оюутлын төвийн эрхлэгч оюун туяатай уулзж байна. Танд өдрийн мэнд хүргэе. За энэ Заамар сумынхаа тухай, за мөн одоо энэ суманда хэдэн жил ажиллаж амьдарч байна, ямар мэрэгчлээ хүн бэ? Танай энэ оюутлын үйлдвэр бас хэдэн оноос эхэлж үйл ажиллагаа явуулсан бэ? за би 1990 он Заамар сумын уугуул иргэн. За Сумын сургуулиуд төгсөөд бид нэр Герман улсад одоо мастер багшийн сургууль төгсчээд мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд эвлэн орон дараагаар ажиллаж байгаа. Дараа нь одоо сумын захиргаанда нийт 27 жил ажилласан. Тэр захиргаанд. Тэгээд 2015 оны намар тэтгэвртэй гараад тэгээд 17 онд оноос эхлэн энэ оюутны үйлдвэрийг эрхлэн явуулж байгаа. Эрхтгчээр нь ажиллаж байна. Тэгээ манай оюутны үйлдвэр бол 17 оноос эхлээд суманд бол Заамар хааны захирал Мөнх бат одоо тийм санаачлагаар одоо энд бас ажлын байр бий болгох зорилгоор өөрийнхөө хөрөнгө оруулалтаар энэ техник тоног төхөөрөмжийг бүгдийг авч өгсөн байгаа. Тэгээ энэний дагуу бол нийтдээ нэг 12 хүний ажлын байр одоо ажилтгүй иргэдэг ажлын байраар хангаж ажиллаж байгаа одоо болтол. Тэгээ манайх бол 12 оюуталчтай, оюутал эсгүүр тэгээ бүх төрлийн зүйл дээр нийт 12 ажилтай ажиллаж байгаагаас одоохондоо бол бас нэг манайхаа энэ 100 бас амарчаад байж байна. Түр амралт одоо нэг 3 хоногийн амралттай. Ер нь жилдээ бол манайх одоо нэг доотлол нь одоо 900 хэдэн хувцас ойдог. Дандаа одоо энэ уурхаан одоо Заамар сумд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд, уулуурхай аж ахуй нэгжүүд болон бусад одоо аж ахуй нэгжүүд албан байгууллага, хувийн захиалгуудаар оюутлын үйл ажиллагаагаа явуулдаг. Аж ахуй нэгжүүдтэй бол сумын захиргаа нийгмийн хариуцлага гэрээний дагуу гэрээ байгуулаад тэрнийхээ дагуу бүгдээрээ манад одоо захиалга өгч хувцас хийлэгдэг үйл зурны хувцснуудаа тэгж захиалдаг байгаа. Тэгээд энүүгээр бол тодорхой хэмжээний одоо ажлын байртай байгаа хүмүүсийнхээ аж амьдрал ахуй хэрэгцээнд бол бас хангалттай хүртээмжтэйгээр ажиллаж чадж байгаа гэж үздэг. Тэгэхээр одоо танаа оюутлын үйлдвэр бол ерөнхийдөө дандаа нөгөө ажлын хувцас хийж штэ тий? Уулуурхаан зориултын одоо ажлын хувцсыг хийж байна. Магадгүй явандаа юу гэдгийг үйл ажиллагаа улам тэлээд өшөө олон хүнийг ажлын байраар хангаад олон сайхан оюуталчдыг бий болгоод за бусад одоо тийм ээ одоо энгийн хувцс дээлч гэдэг юм уу тийм ээ Европ хотч гэдэг юм уу одоо хийх тийм одоо бас төлөвлөгөөч гэдэг юм уу тийм одоо бодол байх юм уу? Ер нь бол манайх бусад төрлийн одоо дээл Европ хувцс одоо ахуй хэрэгцээний бүрээс төрөл бүрийн юмс ойдог. Бас оюун захиалга тий. Захиалгаар оюун. Гэхдээ яг ажлын байр, ажлын хувцсны захиалга давтсан нөхцөлд нөгөө завгүй нөхцөлдөө бол захиалга авахгүй шүү дээ тий. Жирийн нөгөө нэг яг хэрэгцээтэй одоо яг ингээд энэ завсар зайгаар нь энэ төр одоо ажлын хувцс захиалга дараагийн хувцсны захиалга орж ирэх завсар нэг 2-3 хоног ч гэдэг юм. Тэр завсар бол Монгол дээл болон Европ хувцс тэгээ бусад төрлийн ахуй хэрэгцээний юмсыг бол ойч өгдөг. Игчмийн одоо яг мэрэгжил оюутлын чиглэлийн мэрэгжил үү? Би өөрөө эрхцүүч юм. Тий. За. Та чинь тэгээд юу Германд хэдээс хэдэн он сурч ирсэн? Би чи Германд 82-аас 85 онд мастер багшийн сургууль төгссөн. Мастер? Хөдөө аж ахуйн мастер багш гэх техникийн сургуулийн техником гэсэн үг юм. Техникомын багш. Тийм, тэрний дараачаар одоо юу алхах журам дээд сургуулийн эрхцүү анги тэгээ удирдлагын ахтай гэдэг ингээ явж исэн тий. Тэ яг өөрийнхөө хэмжээнд одоо бас нөгөө засаг захиргааны байгууллагатай бол багийн засаг дараас ихсүүдэд хууль эрхцүү нийгмийн бодлого тэгээд л хурлын нарийн бичиг тэгээ байгаль орчны байцаагч гэдэг ер нь хийгээгүй ажил байхгүй хийсэн. Ер нь бол бас энэ сум орон нутгийн одоо хөгжил дэвшилт одоо тэгэл бүхий л цаг үеидтэй одоо хамт өнгөрүүлжтэй тийм ээ. Тий. Манай нэвтрүүлгийн ураг та сонссон баг тий.
сумдаа сайхан амьдрыг одоо дуурайлаад байгаа Монгол орны одоо 10 гаруй аймаг 200 гаруй сумаар одоо тойрч хүн ардын айж амьдрал ёс заншил за тэгээд бүтээн байгуулалт ер нь сумдаа яавал сайхан амьдарч болох вэ? Сумдаа сайхан ажиллаж амьдарч байгаа үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс өрхийн үйлдвэрлэл за шинийг одоо санаачилж байгаа сайхан хүмүүсийн тухай нэвтрүүлдэг юм. Тэгээд та бол одны сум орон нутгтаа бас олон жил одоо бүхий л төрлийн ажлыг хийсэн байна. Төр засгийн зүгээс одоо сум орон нутагт авч хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэр хууль дүрм тогтоомж маань зарим нь ч одоо сум орон нутагтаа болдог л бах, зарим нь ч одоо хөрсөндөө наалтахгүй тийм хууль тогтоомжууд бас их л гаргаж исэн бах тий. Та бол одоо яг энэ сумдаа хуулийн одоо чиглэлээр бол бас их олон жил ажилласан учраас тэр болгоныг л одоо ингээл ялгаж салгаал ингээл харж идэв штэ тий. Танд ер нь ингээл бас энэ эргээд нэг ингээд бас ажиллаж байсан үеэ бодоод ингээд төр засгийн шийдвэр энтрийг харж байхад за энэ хуулийн нэг ингээд хийчихгүй яав да ингээд хийцэн бол одоо бодит амьдрал хөрсөндөө нийцэгч байж дээ ч гэдэг юм уу. Ер нь сум орнуудагт нэг иймэрхүү бодлого хөтөлбөр хэрэгжүүлэх юм бол сум маань одоо хүн ам нэгсэх юм байна, ажлын байртай болох юм байна. Хүмүүс маань заавал хот суурин гэлтгүүгээр сумдаа сайхан амьдрах одоо боломж бүрдэх байсан даа ч гэдэг юм ингээл их л олон зүйл боддог бах. Та бас өөрийнхөө тэр үзэл бодлоос тийм ээ өөрийнхөө тэр туулж өнгөрүүлсэн амьдралаас хаваалцаж. Ямар бодлого яах вэ? Ер нь бол яг засаг төрийн шийдвэр сум орон нутагт ингээд за тийм хэрэгжих ёстой, тийм хууль хэрэгжих ёстой гэтэл анхан шатнаас нь хэрэгжүүлэх гээл айгүйх явна шүү дээ. Энэ одоо энэ төр захиргааны бодлого шийдвэр чинь яг анхан шатнаа хэрэгжиж байгаа юмыг дээд шатных нь байгууллагууд дандаа цохиж явдаг. Нэг тэрийг нэг дэмжиж өгөх юм байхгүй. Аль болохоор одоо хөдөө орон нутагт гэтэл санхүүгийн хувьд бол бас айгүй хүндрэлтэй шүү дээ. Төсвийн хэдэн төгрөгөөр манай сумын хувьд бол тодорхой хэмжээний бас уул уурхайн үйлдвэрлэлтэй аж ахуйн нэгдүүд ихтэй учраас бас нийгмийн аяр дутгийн гэрээнийхээ дагуу харьцангуй бас бусад сумтай харьцуулахад бол бас онцлогтой эдийн засгийн. Гэхдээ эцсийн эцэст яг ганцхан тэр уул уурхай аж ахуйн нэгж байгууллагуудыг хараад байхдаа гол нь биш. Өнөөдөр энэ сумд аж ахуйн нэгж байгууллагыг уул уурхай аж ахуйн нэгжүүдийг харахаас гадна аюул их олон бизнес их залуучууд аюул их байгаа байхгүй газар тариалан мал аж ахуй одоо бүх төрөл төр байж та манай бас гутлын үйлдвэр гэж байж гутлын байгаа. Тэр үе чинь бүр танах чи хямны цэгтэй. Одоо сахиу боловсруул сахин одоо бүтээгдэхүүн гаргадаг гэдэг сонссон шүү дээ. Ийм сайхан байж тээ. Тэгэхэд одоо яг тэднээс ч болохтой зэрэг яг нөгөө санхүүгийн байдалтай л дарагчаад идэг байхгүй. Одоо дэлгүүр хоршоонууд ч гэсэнтэй өчнөн дэлгүүр хоршоо байгаа боловч аюу хаштайхан бүр илүү их махан бүтээгдэхүүн гаргадаг зардаг юм уу тий. Тэгэхээр яг л нэг хэмжээнд нь ингээ баригчаад байгаа байхгүй юу. Тэгэхээр санхүүгийн болдгоо тэлчж болдгоо ингээ нэг хэмжээнд дотроо л ингээд байгаа. Нэг арга цаас юм байна. Тэгэхээр одоо яг ингээд бодохоор одоо энэ сум хөгжүүлэх сангаас ингээд зээл хөтөлбөр төслүүд өгч байгаа. Тэгээ тэрийг би бол бас сумд ажиллаж байхдаа хэлжсэн. Бити хоёрын хооронд хүнд нэг сая төгрөг өгөөд 2 сая төгрөг бити юм хийж болохгүй. Юм хийж болохгүй нөгөөд ч авал өндө өгч байгаа хгүй. Хүн чи юу ч хийхгүй. Тэгэл эргэлтэн дотроо нөгөө өрөндөө зурлцаар гал ингэдэг. Тэгэхээр сум хөгжүүлэх сангаас өгж байгаа мөнгийг бол өстой зоригтойгоор тэрээс үнэхээр юм хийжсэн залуучуудад бүр 20 саяас дээш үйд хүнийг ажлын байраар хангах бүтээн хэмжээ өндөр тийм зүйлд оруулах. Тийм зүйлд оролцуулж иж суманд үр ашиг үлдэх хэрэгтэй байхгүй ажлын байр нөгөө ажилтгууд ядуурлч нь буурна тийм ээ. Тэгэхгүй нөгөө хэдэн төгрөгөөл одоо тэдэн төгрөг гаргалаа л одоо үе үеийн одоо застрын үндсэн чиглэлт мөрийн хөтөлбөрт яригдал идэг шүү дээ. Одоо 70 сая төгрөг 80 сая төгрөг сум хөгжүүлэх сангаас гадна. Гэтэл яг суманд үлдэлттэй наалцтай юм үлдэж чадахгүй байгаа байхгүй. Тийм учраас ерөөсөө наалцтай болохын тулд бүр өстой тухайн одоо төсөл бичиж байгаа хүмүүсийг өстой уралдууд аль нь зөв байна, аль нь буруу байна. Тэрийг шалгаруулаад эцсийн эцэст нь бол ерөөсөө одоо 20 саятууд баг юм хийх ажлын байр гаргаж байгаа. Хийх одоо баялаг бүтээж байгаа бүтээмж өндөр байна тийм. Тэрэнд нь боломжийн ирээр хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байхгүй. Яг л болцооных нь хэрээр хөрөнгө оруулалт өгөхгүй. Тэгээд тэр одоо үр дүн гарсны дараа дараагийн хүнийг бас дэмжээд тэр хүн бас тэгж ирэмэлж яахгүй л ингээд хин нэгний гомдоохгүй ингээд жиг хуваарлчих юм бол энэ маань зүгээр л нэг юм хүү багтай нэг юм нэг өөрийн нэг тэгэлсэн нэг юм арга цаас нь нэг юм
Яг нөгөө зорилтод одоо үр дүндээ хүрэхгүй хэрэгжих байгаа байхгүй тийм. Тийм учраас ерөөсөө зоригтойгоор аль шийдвэр гаргаж байгаа. Ер нь нэг жил болсон ч яхад одоо 100 сая төгрөг байлаа гэхэд үнэхээр нэг залуучууд нэг бариад ирээд ийм юм ийгэж байна гэхэд бүр 80 сая ч гэлгүй 100 саяар зоригтойгоор өгөөд тий тэгжээж л яг тэр ажлын байр мэрж бий болохгүй бол ажлууд ядуурлаг бууруулах чиглэл тавихгүй болохтой зэрэг яг л энэ жил адилхан хойдон жил адилхан 20 жилийн дараа ч адилхан болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол анхаарч ажиллах хэрэгтэй гэж боддیں۔ Тэгээд нэг хоёрдугаар талхтай зэрэг одоо улс орон нутгийн сайчин жидүү авлаа тэглээ усын их хурлын гишүүд инглээ тэрбум инглээ түр сум өнөөдөр ястаа улс орон гэдэг чинь багаас өрөх гэрээсээ тий өрөх гэрээсээ эксүүлэл гэр бүлээс эксүүлэл өрөх гэр тэгэл одоо сум баг сум гэж ингэж хөгжиж дээшгээ явна үстэй аим сумгүй тэгэхгүй зүгээр дээрээс нь ингэж байх юм бол аль сумч одоо бүх сумдад адилхан шүү дээ ер нь тий адилхан ерөөсөө хөгжил авахгүй яг л нэг хизээ тийм 90 жил боллоо 95 жил боллоо гэхэд нөхөн ойлноос салж чаддгүй сумын иргэдэн ч олигтой өссөн юм байхгүй хамаг залуучууд нь сургууль явал тэр чигээр нутгаа орхиол явдаг нэг ийм л дүр зураг одоо сүүлийн энэ арчсан одоо нийгмээс хойш олон жил үргэлжлэлээ шүү дээ тий. Тэгэхээр манай нэвтрүүлгийн бас гол ураа зорилго бол одоо сумдаа сайхан амьдраа, сумыг хөгжүүлье, суманд олон ажлын байрыг бий болгомоор байна. Тэхийн тулд одоо нийслэл Улаанбаатар руугаа шамбаарлаж хөрөнгө оруулалтыг тийш нь хийх биш, бүр төр засгаас бодлоготойгоор энэ 330 сумын онцлогтод тааруулсан одоо тэр үйлдвэр үйлчлэг явуулах тоног хөрөмжийн нийлүүлдэг, хөнгөлтөө зээл тусламжид хөтөлбөрт хамруулдаг. Тэгээд сум болгонд л одоо ажлын байрыг бий болгож ийж сумд нь одоо санхүүгийн одоо эрх чөлөөгийн эрх мэдлийн өгж ийж сум орон нутаг хөгжнүүхээс дээрээс бүх юмыг ингээ бариад хянаад зөвөр нөгөө нэг юуг нэг галыг унтраах гэж байгаа юм шиг жоох юм тусаагаал байвал сум маань дахиад 200 жилийн дараа манай сум 200 жил болсон шүү дээ гэдээ ярьж байхад нөгөө нэг нөхөн нойлтойгоо нөгөө нэг одоо бах байдгаараа л ингээ байж байвал харамсалтай яа. Тийм учраас зоригтойгоор л одоо улсын их хурл одоо аймаг сум дээшээс одоо бүхэл ерөнхий сайд хэн байдгийг сум орон нутгийг хөгжүүлэхэд илүү их анхаарах нь зүйтэй юм болов уу гэж боддөө шүү дээ. Манай сумын хувьд бол одоо залуучууд нь одоо бол харьцангуй гайгүй болсон. Одоо 10 жилийн өмнөөс ихсүүлээд 90 оноос хойш чинь л одоо нинжа гэдэг юм гараад ерөөсөл ганцхан нинжагийн амьдралд бол нөгөө гитнээ сахан бадуустай залуучууд чинь ингээл тэрнийг л ухажид мөнгө болохгүй юм шиг. Одоо сум орон нутгийн засгийн байгууллага чинь бас тодорхой хэмжээний ажлгүй залуучуудыг уураад оруулж байгаа. Тэгэнгүүт нөгөөдөр чинь сар тэнд баригдаж байгаа оронд яшиг гэж хаяад нөгөө хэдэн дөрөв нь голоод тэр нинжа минжаа хийгээд ингэж явдаг болсон байхгүй юу? Тэгээд ерөөсөл тэр чинь яг нөгөөдхөө дуусангууд хараа нөгөө мөнгө дуусангууд хэвдэж дуусгачаа нөгөөдхөө дуусангууд дахиад нөгөө нинжадаа явдаг тийм хэвшүүл байдал нэг хэсэг тогтцсон байсан. Одоо харин энийг өөрчлөөд одоо манайх сумч бас нэг бичил уурхаа гэдгийг ёстой дээд зэгт нь ярьж наашаа цаашаа болж иж бичил уурхаа болохгүй лээ танаас манайх бол тэгсээр яжгаад энд одоо нэг тодорхой хэмжээний нөхөрлөлүүд тий сумын засаг даргатаа гэрээ байгуулад тий сум орон нутагтаа өөрийн гэсэн хандив тусламжаа тавиад барьцаа өрөнгөө тавиад одоо яг ингээд нэг цэгцэнд ороод ирэнгүүт нөгөө тэр залуучууд чинь бас тодорхой хэмжээний нинжа гэх байдал нь алдагч болчихж байгаа байхгүй. Тэгээ одоо яг амьдралаа хөөгөл одоо нэг хэсэг бүлэг залуучууд чинь нөхөрлөл байгуулаад аруулал тэрийг сайхан болгож иж өөрснөө ажиллана. Одоо тэгээд ирээдүгөө харсан бас бодлоготой болчих залуучууд. Бас хувь бодоод ингээд энэ тэнд ухаад болчихсон. Одоо яг ийм нөхцөлд бол өнөөдөр залуучуудыг аюух дэмжих хэрэгтэй байхгүй юу? Яагаад өнөөдөр байгаль орчны яамч гэсэн өнөөдөр нөхөн сэргээх тэгэл одоо нууд урхаа аж ахуйн нөхцөл нөхөн сэргээлт би ч нэг уул урхаа байгаль орчны байцаагч 9 жил хагас ажилласан шүү дээ. Хамгийн сүүлд нь тэгээд тэтгэвртэй гарсан. Тэгээд энэ уул урхаа аж ахуйн нөхцөлд нөхөн сэргээдэг гэдэг байхгүй юу? Нөхөн сэргээгийн хувьд үнэхээр нөхөн сэргээдэг гэсэн миний хувьд. Нөхөн сэргээгээд хүлээлгэж өгдөг. Нөхөн сэргээлтээ хүлээлгэж өгөхөд сум орон нутаг яг бүрэн биологийн нөхөн сэргээлтийг хүлээлгэж авчаад одоо аймаг сум хоёрч авах хэрэгтэй байхгүй нэгцэн журмаар тэрийг авчаад тэрэн дээр дахин одоо тэр биологийн нөхөн сэргээлтийг ингээд сэргээгээд тэр чигээр нь бэлчээрийн
зориултаар ашиглах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй дутуу хагас хүлээж авсан дутуу хагас аваад хүлээдэг ч гэсэн дутуу хагас өгснөөс болоод нөгөө нөхөн сэргээсэн талбар дахиад хугдаал. Тэгээ одоо хүмүүс орж дахиж ухаад. Нөгөөдгөө одоо яг бичил урахаар чиглэлээр нөхөрлөл юунууд дүүрчин л да. Тэгэхээр энэ нөхөрлүүдийг яах ёстой вэ гэхээр нөхөрлүүд чинь тодорхой хэмжээний хөөргөн амт өөрснийхээ нөгөө нэг хөрөнгөн дээр л гарч байгаа шүү дээ. Одоо яг ингээд техник тоногдох хөрөнгө байхгүй дандаа гар үзэн шүү дээ тий. Түрээс эрсдэлтэй. Тэгээд нөгөөд нь гарна ч гэж байна, гарахгүй ч гэж байна тий. Тэгээ эрсдэл зарим нь өрөнд ороод ингээд дуусчих нь нөхцөл хамгийн гол нь байгаль орчны яамнаас болоод өнөөдөр нөхөн сэргээлтэн дээр гарч тодорхой хэмжээний хараа нөхөн сэргээлтээ 2 газар тэдэнд 40 сая төгрөгөө нөхөн тэр сая төгрөгийг өгөөл нөхөн сэргээгээл өөрснөө хүлээгээд авах болох байхгүй юу? Тэрийг нөхөн сэргээхгүй ингээд байгаль орчныг ингэж орхидуулж байгаа. Гэтэл улсад мөнгө байна уу байж лээ шүү дээ. Өнөөдөр тэр бумаар наваад байгаа хүмүүс юу хийж байгаа? Өнөөдөр нэг 20 сая төгрөг 30 сая төгрөг техникийн нөхөн сэргээлт таях болжлоо авахгүй юу? Тийм шүү дээ. Бензинс нэгээд түрээл дэгчлээ хэлбэржүүлээд болоо шүү дээ. Дээрээс нь нэг жоохон үр цацсан байгаль өөрөө норгоод болгочихж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Байгаль өөрөө бид нар ч ерөөсөө тэрийг бодохгүй өөрснөө тэр өчнөө том дэлгүүр харшаага бодоод ингээд явж байгаа. Гэтэл байгаль орчны яамч гэсэн өнөөдөр яг тэднүүстэй тэмцэхгүй байгаа. Өчнөө газарт талбай ингээд хаягчээд тийм ээ. Гэтэл та нар ингэж аваад байна. Тэр Цэранбатар хэд хэрэгтэй шүү дээ охирлын гишүүн. Яахаараа та нар ингэж авчаад энэ байгаль орчин сүйж яах та нарын над мөгч яагаад над руу ирдгүй. Энэ байгаль орчин хамгаалахад яагаад чиглэхгүй вэ? Тийм асуудлуудыг тавьж явах хэрэгтэй байхгүй гэж бодогдтыг миний бодлолдоо ер нь бол зөндөл асуудлууд байна тийм. За хоёулаа ч нэг үндсэн сэдвээсээ ерөөдөө яг хөндөрөх жоохов дээр эн чинь сумын л амьдрал шүү дээ. Тэгээд сумдаа олон жил ажилласан энэ сайхан одоо төрийн байгууллагад олон жил ажилласан бол одоо сайн муу бүх л зовлон зүдүүрийг одоо туулж өнгөрүүлсэн байгаа. Энэ утгаараа бас таны үгийг сонсё гэж бодсон. За хоёулаа үндсэн ярианд орё. За ихчмэн одоо ингээд хэдийгээр одоо тий залуучууд бас таныг хараа бахарах шүү дээ. Одоо энэ ажил хийхгүй зүгээр халамж аваад л ингээд явж байгаа залуучууд их харамсаж байна. Монгол орны олон сум нийслэл хороод үргэлт ингээд юу ч хийхгүй ингээд халамжийн бодлого ингээд ямар нэг аргаар хамрагдаал ингээд зүгээр сууж байгаа залуучууд харахаар их харамсдгийг. Тэгэхэд ихчмэн одоо тэтгэвртээ суусан ч гэсэн одоо бас энэ сайхан нутгийнхаа 10 хэдэн бүсгүүчүүдийг ингээд манлайлаад ингээд ойдлын үйлдвэр эрхлээд бас тийм эн чинь баялаг бүтээгээд байж байгаа нэг бахархалтай сайхан байна. Тэгээд танаа үйлдвэртээ бас явж танилцъя, хийж байгаа гаргаж байгаа бүтээгдэхүүнийг бас харъя тийм ээ. Тэгж болох уу? Тэг. Юу л да хамгийн гол нь энэ би нөгөө байгаль орчны байцаагч оромжоо тэтгэвртээ гарцсан уул уурхайн аж ахуйн нэгжүүдтэй айгу таньдаг мэддэг болцоо олон жил ажилласан юм чи бат зот нь харьцаатай биднээс ч бас тийм учраас үйлдвэрийг ингээд ийм одоо уурхайн хувц соёх чиглүүлсэн одоо мөнгө захирал уг нь энэ үйлдвэрийг ингэж ажилуулдаг ингэвтэй намайг бас урд нь ч нэг эмэгтэй миний үеийн бас байгаль хамгаалагч хийжсэн эмэгтэй ажиллаж нэг жил. Тэгээд одоо чи энэ үйлдвэрт ингэж та ажиллаач. Одоо уул уурхайн аж ахуйн нэгжүүдийг таньдаг учраас бас тодорхой хэмжээний захиалга махилгаа авч ингэж ажиллах нь зүйтэй юм а гэсэн саналыг өгсөний үндсэн дээр би ч гэсэн бас өөрийнхөө бас энэ нэрээр нөөц бололцоогоо энэ залуучууд сум орондоо бас сарсуулсан зүйтэй бодлоос орж ирсэн. За хоёул явсан. Манай загваруудыг хараарай. За энэ одоо та бидний ярилцлага суусан өрөө маань ер нь эсгэр өрөө юм шиг байна да. Тийм, манай эсгэр өрөө. Нэг эсгэрчтэй ажилладаг. Өнөөдөр бас жоохон чөлөөтэй явж байгаа. Энэ одоо яг ойдлоос гарч ирсэн энэчнээс эсгэр гараад ойдлолтой ороод эргүүлээ шалгаж аваад нөгөө хуцнуудаа ингээд хүлээж аваад тэгээд аж ахуйн нэгжүүдтэй хүлээлгэж өгдөг. За одоо энэ одоо ширээн дээр л хамаглах хувцсууд маань одоо эсгэдэндээ тий ингээд л за энэ одоо бас нэг бэлэн болцсон ажлын хувцс шүү дээ. Энэ одоо орж байгаа загварыг энэгээр хийнэ гэж загварчилж байгаа. Загвар нэ тий. За эсгүүрүүд маань энд дээрстэй өлгөтэй байна шүү дээ. Ингээд. Тийм шудаан мод. За. Энд ер нь ханаа гаргадаг хувцсууд байна да. Энэ дандаа манай гаргасан хувцснууд энэ чинь эсгэлтэй. Комбинзон гэхдээ манай одоо яг энэ даун комбинзон ажлын чиглэлийн мөн дос шорооноос хамгаалсан комбинзон бороо досноос хамгаалсан комбинзон гэдэг 2 чиглэл 3 чиглэлийн комбинзон хийдэг. Ингээ зацруулагчтай тийм ээ. Дандаа зацруулагчтай. Аюулгүй
дийлэнх бүгд л цацруулагчтай хийх шаардлагатай байдаг. Тэгэхгүй тэгээд энэ чинь нэг машин тэрэг явна харанхуй шөнө энэ бас цацарж явах хэрэгтэй тий. Ингээд пакс максаа хийдэг. Одоо янз бүрээр тухайн аж ахуйн нэгжүүд нь өөрснөө ямараар хийлгэх нь захиалга биднээс өгдөг байхгүй. Ийм хийлгээ. Эсвэл энэс өөр захиалгаар ч хийлгэж болно. Энэ одоо Монтан компани байна. Тийм байна. Энэ зуны цамц. Энэ хийгдэл зуны цамц цанцын ингэж иргэдэг. Тийм ээ, дээрээ тагчдаг юм байна. Энэ зүгээр жирийн ажлын хувцас. Энэ бол бас ажлын хувцас. Ингээд энэ юм каминзаа нурчтай каминзаа. Ингээд цамцууд ингээд марк авчихсан. Тааснаа байна тий. Тэгээ өвлийн хувцас нь бас өөрсдөө захиалга өгдөг. Зуныхаа хувцсан дээр өвлийн хувцас хийдэг. За энэ манай жинхэнэ үйлдвэрлэл явуулдаг хоёрын цэг. Энэ дээр нэг 12 ч бүхэл хөөрчин давчаадарч индүүрчин бас байдаг. Тэгээд босоо маань бүгд баяртай ингээ гараад авчдаг. За энэ уранчин гэдэг одоорчин уранчин гэдэг манай тэргүүний ойдолч оны авраг 2018 оны. За тэнд манай үйлдвэрээс гарсан хүчтэй тийшээ ороод байж байна. Энэ MGS ХХК гэсэн 50 хувцас хос хувцас. Одоо ийш шалгал гүйцэтгэхэд одоо байж байна. Ийш шалгалтаар ороод тийшээ явж. За тэгэл одоо их л олон үйлдвэрлэлийн машинууд байна шүү дээ. Одоо энэ жишээлбэл бүхлөгөө хийдэг машин байна. Энэ ч гэсэн бүхлөгөө хийдэг машин байна тий. Тийм давчаадагч байна. Энд болохоор хоёрын машинууд байна. Цахилгаан. За энэ болохоор хэрээсний машин байна. Энэ хос соёлын машин байна. Давчны нөх гаргагч. За энэ ширээн дээр эндүүд нь тийм ээ. Эндүүд ширээ. За ингээд хэрэгцээтэй утаснууд нь байна, довчнууд нь байна. За. Ингээд сумандаа ингээд үйлдвэрлэл эрхлэж болдгийн жишээ бол одоо яалч хүн заамар суман дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ оёдлын хамт олон бол одоо харуулж чадчих байна. Сумд бол сайхан ажлын байрыг бий болгож чадчихжээ тийм ээ хчээ. Манайх 18 онд бас зориглоод сумын одоо сум хөгжүүлэх сангаас 20 сая төгрөг авсан. За тэрүүгээрээ ингээд бас ажлын хувцсны бас тоног төхөөрөмжөө жоохон зөвчлээд дээрээс нь ажлын хувцсан материалыг авч хэлсэн. За энэ үйл ажиллагааг одоо энэ сумд энэ ажлын байрыг бий болгоход гол одоо ажилласан хүн бол Бямбагийн мөнгө хот гэж Замрын хааны захирал мөнгө хот. Одоо бас тодорхой хэмжээний энэ хөрөнгө энд бүх хөрөнгө оруулалт нь тэр хүнийх тэгж ажлын байр бий болгосонд одоо манайхан бүгд баяртай байдаг. Тэгэхдээ одоо бас дахин одоо энэ аялын машинуудыг шинжилгээ зарим нэгэн юмын засварлахаас эсвэл бас хөрөнгө оруулалт хэрэгтэй л байна. Тэгэл баг. Илүү одоо олон болгож бас ажилчтай илүү олон хүнийг манай мэрэгчл сургалт үйлдвэрлэлийн төв дээр чинь оюутлын анги гэдгийг. Өө за. Тийм, тэнцэнээс төгссөн хүмүүсийг дадлагжуулахаас эхлээд бас тодорхой хэмжээний илүү хүчин чадал сайтай орчин үеийн одоо техник тоног төхөөрөмжүүд илүү үр дүнтэй л болох байна. Гэхдээ яг энэний хүчинд бол тодорхой манай уул уурхай аж ахуй нэгжүүд бол манай захиалгыг их сайн өгдөг. Тэднүүстэй бас баярлж өгдөг шүү гэжлээ. За ихчмэн тэгээд энэ сайхан завшааныг ашиглаа сайхан мэдлэгээ дэвшүүлж. Цэнхэр дэлгэцээр таныг одоо толтон суугаа одоо үе үеийн сайхан найзууд, оюутан цагийн найзууд, ах トゥ төрөл төрөсөд нутгийн зоолондоо сайхан мэдлэгээ өгч та. За цэнгэр дэлгэцээ үзэж суугаа нийт үзэгчд болон Монголын бүх ард түмэн одоо миний танил хамаатан садан найз нөхөд үе үеийн оюутан насны минь найзуудаа энэ өдрийн халуун мэндийг төвшүүлье. Сумандаа заамар сумынхан шиг бусад сумдтай адилхан үргэлж сайхан амьдрцгаагаарай. Сумандаа хайртай байцгаагаарай.